Өглөө болгон бид амьдралд ялахын тулд ярц ирдэг. Гэвч өрсөлдөгч маань хэн бэ гэдгийг бид мэддэггүй. Бид үргэлж сонголтын өмнө зогсож байдаг. Гэхдээ бид явах замаа сонгосон. Энэ зам хичнээн бартаатай хэцүү байсан ч бид энэ л замаар үр хүүхдээ гэрэлт ирээдүйд нь хөтлөн аваачна. Өнгөрснөө эргэн харцгаая. Яаж бид тэнд нэгдсэн бэ? Яаж бид энд ирсэн бэ? Бас яаж бид цаашаа явах вэ? Бид тэмцсэн. Бид гал астал тэмцсэн. Бид бие биенээ таниагүйгээс болж хагас сонголт хийж хангалттай хугацаа алдсан. Ардчилсан нийгэм шилжээд 24 жил болоход атгасан гар шиг хамтдаа зүтгэх боломж өмнө байсангүй. Одоо бид бие биенээ таньдаг болсон. Бид сонголтын өмнө зогсож байна. Сонголт хийхэд бидэнд нэг л дүрэм бий. Энэ бол ялагч нь та байх ёстой. Дэлхийн хөгжил рүү морьтой Монгол давхиж явна. Илүү эрчээр, илүү хөгжил рүү. Монгол улсын төлөө зүтгэе.